Монгол Ардын намын бүлгийн ээлжид хурал өнөөдөр уралдаж дууслаа. За, бүлгийн хурлаа хоёр асуудал хэлжсэн. Нэгдүгээр асуудал нь 2024 оны хаврын чуулганаар хэлэлцэх тэргүй ээлжинд хэлцэх асуудлын талаар ярилцдаг тогтсон. За, хоёрдугаар асуудал нь энэ зуудын эрсдлийг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлсэн болон цаашдаа авч хэрэгжүүлэхээр төлөвлөж гарах хэмжээний талаар Монгол Улсын Засгийн газрын гишүүн Шадар Сайд улсын онцгой хэмжээний дарганы мэдээллийг тус тус сонссоо. За, ийм хоёр асуудал хилдсэн байгаа. За, нэгдүгээр асуудлын хүрээнд буюу улсын хурлын хаврын чуулганаар тэргүй ээлжинд хилдсэх нэг 10 орчим хувь шийдвэрүүд байна гэж үзэж байгаа. За, нэгдүгээрт нь улсын хурлын тухай хууль, улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулиуд заавал хэлцэж батлах ёстой. Дараагийн парламент гарч ирэхэд бид дэгэн билэн, хууль нь билэн байж ах ёстой. Тийм учраас энийг 5 сарын 10-наас өмнө хэлцэж батлахын зүйтэй гэж одоо ингэж үзэж байгаа. Энэ хоёр хуулийг 126 гишүүнтэй болж байгаа учраас дэгэн хувьд бол нилээд бас өөрчлөгдөж байгаа юмнууд бол нэлээд олон байгаа юм. За, хоёрдугаарт нь баялагын сангийн тухай хууль байгаа. Засгийн газраас хоёр үед баялагын сангийн тухай хуулийг өргөн барина. Үндсэндээ хуулийн төсөл бэлэн болцсон. Засгийн газрын 3 дахь өдрөө хурлаар хэлцээ өргөн барих болов уу гэж бодож байна. За, энийг бид нэр хэлцэж батлах ёстой. Манай 2024-20 оны сонгуулийн мөрийн хөтөлбөр баялагын сан тавын сангийн хууль гаргана гэсэн ийм одоо хөтөлбөрийн гол заалт байгаа. Цаашдаа ер нь бид нэр байгалийн баялаг зөв менежмент хийж зөв захиран зарцуулах ёстой гэдэг агуулгаар нь баялагын сангийн хуулийг батлах ёстой юм аа. За, 3 дахь асуудал бол нэг бүссэн хөгжилтэй холбоотойгоор хот цохон эргэцүү байдлын тухай хуулийг хэлцэж батлая гэж байгаа. Засгийн газар ойр үед өргөн барина. За, 4-дүгээрт нь хувийн гишлийн дэмжиж чиглэлийн 2-3 хууль байгаа юм. Энэ худалдаа ажилтнуудын танхим, үйлдвэрчний эвлэл гэдэг бас ийм хуулиуд байгаа. За, эдгээрийг хэлцэж батлахын зүйтэй гэж ингэж үзэж байгаа. За, засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл байна. За, ахмадын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, биеийн спортын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай гэдэг ийм хэд хэдэн хуулиудыг засгийн газар болон их хурлаас ойрын үед өргөн барина. Өргөн барихтай зэрэг нь энэ хаврын чуулганаар хэлцэж батлах зүйтэй гэж үзэж байгаа. Дээр нь улсын хурал дээр одоо хэлцэх хэсгийг шийдтсэн ажлын хэсэг ажиллаад гараад ажиллаж байгаа хуулиуд би тэдгээр хуулиудыг болвол одоо бэлэн болсон тохиолдолд хилцээд явна гэдэг ийм чиглэлтэй байгаа. Тэгэхээр хаврын чуулган бол та бүхэн мэдж байгаа нөгөө сонгуулийн жил ямар ч байсан нэр дэвшилтийн хугацаа дуустал бол чуулган бол үргэлжилдэг. Өмнөх одоо 7 удаагийн чуулганы одоо ерөнхий жишгээр тийм учраас бол нэг 5 сарын 26 сарын 1 хүртэл чуулган бол үргэлжилнэ. Тийм учраас эдгээр хуулиудаа бол хилцэж батлаад явах боломжтой гэж одоо ингэж үзэж байгаа юм. За, 2 дугаар асуудал буюу энэ туулай жилийн төгсгөл луу жилийн ихэнхээр бас улс орн даяар зас ойр орхон орж шуурч за хүндрэл үүсч за мал ачхуйн салбарт нэрийн хэмжээний хүндрэлүүд гарч байгаа. За, энэтэй холбоотойгоор засгийн газраас ойр орхон тодорхой арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж байгаа. За, энэний талаарх 1-дүгээрт мэдээллийг сонсож байгаа юм. Ингээд мэдээлэл сонссонтой холбогдуулаад бүлгийн зүгээс нь 2 чиглэлээр засгийн газрыг ажиллахын зүйтэй гэж үзэж байгаа юм. Тэгээ нэгдүгээрт бол зуудын эрсдлийг бууруулах тодорхой арга хэмжээний сандуудыг боловсруулж их хурл танилцуулаа гэж байгаа. Одоо нөгөө ярагдаад байгаа нөгөө зээлийн хөвөг хойшлуулахтай холбоотой ч юм уу, олжуулахтай холбоотой ч юм уу, энэ чинь ингээд олон мал ерөн засгийн газрын тооцсон тооцоололоор бол нэг 16 орчим сая мал хорогдох юм өрдчсэн прогноз байна гэж үзэж байгаа юм байлээ. Тэ. Тийм учраас бол энэ чиглэлээр тодорхой ямар арга хэмжээ авах вэ гэдэг сандлыг ойр үед боловсруулаа оруулж ирээ гэж байгаа. Хоёр дахь нь цаашд энэ хөдөө аж ахуй төр дотор манай энэ мал аж ахуйн салбар яг энэ одоогийн байга хэлбэрээр хөгжих бол боломжгүй болоод байгаа. Тийм учраас цаашд юу яах чиглэлтэй бий гэдэг чиглэлээр бас санал боловсруулах зүйтэй гэж бүлгийн гишүүн санал хэлсэн. За, энэний дагуу засгийн газар энэ хаврын чуулганы хэлцэх асуудал дотор энэ зуудын эрсдлийг бууруулах чиглэлээр тодорхой сандуудыг бэлтгэж бас их хурлд оруулж ирэх ийм чиглэлийг бүлгээс өгсөн. За, ийм хоёр асуудыг хэлцэж өнөөдрийн хурлаас шийдвэр гаргаж засгийн газар тодорхой чиглэлүүдийг өглөө.
Хотсон эрхцүүлэн байдлын тухай хууль чинь 19 оны үндсэн хуулийн өөрчлөлт хийгдсэн дараачийн хэсгэлээ босруулаад бэлэн болж байгаа болсон юм. Тэгээд хуулиараа нөгөө засгийн газар өргөн барих хэвээр. Яг тэгэхээр нан чинь нөгөө хот тосгон байгуулалттай холбоотой асуудал яригдах учраас засгийн газар өргөн барьдаг. Ийм одоо хууль тогтоомжийн хуультай. За энэний дагуу засгийн газар бэлэн болгоод ойрын үед тохиролд өргөн барихаар бэлтгэж байгаа. За энэ хүрээнд нь өөрчлөлт ярьж байгаа зарим нэг өөрчлөлтүүд байгаа. Тэ нийслэлийн дотор хотуудын асуудал жирнэ. Энэ хотсхны хуулиар дархан эрдэнтийн асуудал жирэгдэн. Одоо шинээр бий болж байгаа аймгийн төвүүд болон шинээр бий болж байгаа хотуудын асуудлууд ч гэсэн цаашдаа энэ хуулиар зохицуулагдчих явах бай. Энэ хуулийг ер нь одоо их хурлын амжуул хаврын чуулганаараа батлаад намар нөгөө орон нутгийн сонгуулийн дараачаас эхлээд энэ орон нутгийн сонгууль хотсхны сонгуулиудыг хамтдаг чийгээд нэг чиглэлтэй болгож авах юм зайлшгүй шаардлага байдаг. Энэ агуулгаар нь хотсхны эрх зүйн байдлын тухай хуулийн асуудал. Тэгээд яг нөгөө энийгээ дагаж явж байгаа сасгарын төсвөрийн нэгжийн тухай хууль бол хамтраад зарим нэгэн залтууд нь өөрчлөлт ороод ингээ явахаар байж байгаа юм. За хөрөнгө оруулалтын тухай хуулийг өмнөх парламент өмнөх хаврын чуулган хэлэлцээд хаврын чуулганы төсөглөлдөөр Улсын хурлын дараа тодорхой чиглэл өгөөд хойшлуулсан явж байгаа. Дээр нь нөгөө олон иргэдээ 100 гаруй мянган иргэдээ санал ярьсан. Энтэй холбоотой асуудал бас байгаа. Тэгэхээр эдгээрийг нэгтгэж ойрын үед их хурл нэг шийд гаргана. Тэ. Ер нь бол нэгэнт иргэд эсэргүүцэд байгаа зөв хөрөнгө оруулалтын тухай хувьд холбоотой асуудал би ярихдахгүй болов уу гэж бодож байна. Харин нөгөө хөрөнгө оруулалт өмнөх хөрөнгө оруулалтын тухай одоо хэрэгжиж байгаа өмнөх хөрөнгө оруулалтын тухай хуулинд байгаа газрын тухай хуультай холбоотой асуудлуудыг их хурл ярих асуудал гарах болов уу гэж ингэж бодож байна. За, оюун чинь. Хаврын чуулганаар энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг бол зайлшгүй хэлцэх ёстой гэсэн байр суурьтай байгаа. Та нар маань мэдж байгаа ер нь ингээд агаар хөрсний богцол гэхээр нөгөө утаа эхлэхээр л утаагаа ярьдаг биш, харин өнөөдөр бид нар энэ Улаанбаатарын төгжрөл агаар хөрсний богцолоо шийдэгэл нөгөө бүчлэн хөгжүүлэх асуудлаа эртгэн хийчихвэл хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль жишээлбэл энэ намрын хаврын чуулганаар их хурлын басгад аваа гарвал нөгөө нийслэл Улаанбаатар хотыг жишээнд бүчлэн хөгжүүлэх одоо яриад байгаа сэлб дэд төвийг түшкэлсэн 12 мянган айлыг орон сууцч болох Скватер Чингэлтэй дөрв Баян Хошуу за ингээд хид хидэн бүс болон дагуул хот гээд сая нөгөө Улаанбаатар хотын хөгжлийн бүсчилсэн чуулган дээр ярьсан асуудлууд шууд ажил хэрэг болох нөхцөл бүртгэх одоогор яг эрх зүйн зохицуулалт дутагдж байгаа санхүүжилтийн хувьд Монгол Улсын ерөнхий сайд хэлсэн байгаа тийм ээ санхүүжилт нь бол ерөнхийдөө шийдэгчлээ гэдгийг хотын дарагч хэлээд байгаа тиймээс бид цаг алдалгүй энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг өөрчлөх зүйтэй гэсэн байр суртаа байгаа өнөөдөр бас нөгөө эрчим хүчний асуудлыг давхар бас шийдэхгүй бол нөгөө дид төвд баригдчих энэ ажил цаашаа явна гэсэн тэгэхээр энэ дээр бас энэ өөрчлөлт оруулах уу эсвэл засгийн газрынхаа төвшөнд асуудал яригчих уу гэдэг асуудлыг бас бүлгийн хуралдаг гишүүдийн зүгээс бас санал гарах тавьсан байгаа. А нөгөө талаас нь иргэдийн хамгийн их анхаарал татаад байгаа нөгөө гурил тэжээлийн импортын татварыг тэглэхтэй холбоотой асуудлыг энэ хаврын чуулганаар оруулж ирэх тухай засгийн газрын хэрэглэх газрын дарга танилцуулсан. А ер нь бол аль 10 сард л бид эдийн засгийн байнгын орон дээрч ярьдаг гэсэн гурилын үн 1-р гурилын үн гэхэд 90 гаруй хувь, 2-р гурилын үн 56 хувь гээд яг зохиомжтой байдлаар ингээд хэд хөөрөгдсөн үн өссөн гэдгийг бүх байгууллага нь тогтооцсон байгаа шүү. Тэгэхээр хугацаатай энэ импортын татварыг тэглэх үе яах вэ гэдэг асуудал ямар ч ийссэн хаврын чуулганаар одоо засгийн газар өргөн бариад орж ирэх асуудал дотор өнөөдөр бас яригдсан байгаа тийм ээ. Орон нутгийн сонгуулийн хуулийн өөрчлөлтийн асуудал бүрэн хаагдсан. Одоо мөрдөж байгаа орон нутгийн сонгуулийн хуулинд нэг жилийн дотор хүндэхгүй гэсэн хуулийн заалт нь байгаа учраас тэр заалтыг өөрчлөх гэж хуулийн төсөл өргөн барьсан тэр улсын хурлаар дээр ороод дэмжигдээгүй юм. Дэмжигдээгүй. 10 сарын 30-наас өмнө дэмжигдүүл явах байсан. 10 сарын 30-наас өмнө дэмжигдээгүй. Тийм учраас орон нутгийн сонгуулийн хуулийг хүндэхтэй холбоотой асуудал хаагдсан гэж ойлгож болно. А зөвхөн орон нутгийн сонгуулийг нөгөө тойргийг нь ямар авахыг гэдэг асуудлыг тогтох хэрэг нь суманд аймагт өөрт нь байгаа. Нөгөө улсын их хурл хуулиас гадна нөгөө тойргоо тогтоохдоо сая тогтоочлоо шүү дээ. Яг тэрнтэй адилхан аймгийн сонгуулийн суман нэг байна. Баг нэг байна гэдэг ч юм уу. Ингээд явах тийм ирэх болвол нөгөө өөрийнх нь юу гэдэг сумын сонгуулиудаар сум даяараа 20 мандат нэг байна гэж юм уу. Ингээд явах ирэх болвол сумын хурлд нь өөрөө байгаа юм. Тойргийг тогтоох нь сумын хуралд ирэх нь байгаа, аймгийн хуралд ирэх нь байгаа, нийслэлийн хуралд ирэх нь байгаа, төргийн хуралд ирэх нь байгаа. Тэгэхээр тэрдгээр бол төргийнхаа асуудлыг өөрөө шийдчих бүрэн боломж бол байгаа юм. Хууль зүйрээд. Үндсэн хуулийнхаа нөгөө зарчмаар явна. Үндсэн хуулийн 57-р зүйл, 59-р зүйл дээр
нэгжийн доторх хотын тухай асуудал байгаа юм. Нэгжийн том. Одоо манай үндсэн хуулийн 50 дугаар зүйл дээр бичсэн байгаа. Нэгжийн доторх хот байна. Тэгэхээр яг үхэхэр нийслэл бол өөрөө үндсэн хуулийн заасан учраас нийслэлийн даргатай холбоотой асуудлыг хөндөхгүй. А шинээр хот байгуулсан газрууд одоо улсын хурлын шийдвэрээр байгуулсан шинээр хот байгуулсан газруудаар хот зохицуулагчийн сонгуул гэж явагдана. Тэр нэг ард нийтийн юугаар явна? Сонголтоор явна. Тий. А тэр бол би яа нийлсэн шүү дээ. Энэ энэ хотцохны хувьд одоо ингээд засгийн газар өргөн барьна, өргөн барьсны дараа аврын жолдоор батлагдчихвал намар нөгөө 10 сард болох орон нутгийн сонгуультайгаа хамтдгаад орон нутгийн иргэдийн хурлын сонгуулийн явагдана. Зэрэгцээ хотын зохицуулагчийн сонгуулиуд нь ч явагдана гэсэн үг. Тэр нь улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хотууд байна. Тий. Тэргээрэл явна гэж ингэж бодож байгаа. За яг энэ засгийн газраас өргөн барьсан гурил тижэл Улаанбуудайн галийн дотор хөнгөлөлттэй холбоотой асуудал байгаа. Гишүүд янз янз байрс хоёр янз байрс өөр байгаа. Нэгдүгээр нь бол дэмжид гаргах чая гурилын хөнийг бууруул чая гэд ингэж байгаа гишүүд байгаа. За нөгөө талаас нь бол зарим гишүүд бол энэ дээрх болгоомж таамдах ёстой шүү. А одоо нөгөө тарилын эхэлж яхад нь газар тарилынгаа эхэлж яхад нь буудаа оруулж ирээд Улаанбуудаа оруулж ирээд байна гэдэг бол дараагийн тарилд нөлөөлнө, сөрөг нөлөөлөл үзүүлнэ, газар тарилын салбарт сөрөг нөлөөлөл үзүүлнэ гэдэг юм. Тийм учраас одоо их хурлаар орж ирж байгаа. Тэгээд энэ хүнсүүдтэй ажихгүй, байгаль орчин хүнсүүдтэй ажихгүй байнгын ороогоор хилцэн, мэрэгжлийн байнгын ороогоор, төсвийн байнгын ороогоор хилцэн. Тэгээд энэ их хурлаар хилцэгдээд явцын дунд эсвэл одоо буцаах бах, эсвэл одоо хугацаа тавих бах. Нөгөө орж ирэх хугацааг нь хязгаарлаж өгөх бах болов уу гэж ингэж бодож байна. Ингээ их хурлаар хилцэгдээд ямар ч юм тодорхой шийдэл гараад энэ цаашаа явнаа. Бид энэ 2019 онд хийгдсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуулт хуулиудаа өөрчлөлт хийгээ яваад байгаа юм. За үндсэн хуулийн засгийн тухай хуулийг одоо шинжилж гарах зайлшгүй шаардлага үүссэн. Үндсэн хуулийн маргаан хяна шийдвэрлэх хуулийг шинжлэх зайлшгүй шаардлага үүссэн. Нарийн процессын асуудлууд их олон гардаг болсон. Тийм учраас улсын хурлаас ажлын хэсэг гаргаад манай мөн хөрөл гүш байхлаад жил орчим ажиллаад хуулийн төслийг өргөн барьсан байгаа. За өмнөх хуулиас гол концепцээ үед ялгаж байгаа нь сая таны хэлдэг хүний үндсэн эрхтэй холбоотой асуудал байгаа тий. За энэ дээр бол бас хуульчид мэрэгжлийнхэн бол янз бүрийн санал зөрүүтэй юмуд байдаг тий. За энэ асуудлыг энэ 7 оногт байнгын хороо нэгсэн жолгоноор хилцсэн. За хилц хэсгийн дараа шаардлагатай гэж үзэх юм бол энэ асуудлыг бүлгийн хурлаар авч хилцнэ гэж бодож байгаа. Гэхдээ ямар ч байсан энэ бол тийм уул нь манай нийгэмд бол маш том дэвшил юм байгаа. Хүний эрхийн асуудалтар бол би миний ойлгосноор бол төсөл санаачлагчдын үзэж байгаагаар бол дээш шүүхтэр 3 шатаараа яваад хүний эрхийн зөрчилд 3 шатаараа яваад дээш шүүхтэр шийдэгдсэний дараа нь хүний эрхтэй холбоотой асуудал бүрэн шийдэгдэж чадаагүй байх юм бол тэрийг нь зис ус авч үздэг тийм чиглэл байя гэдэг хэлбэр орж ирсэн байна гэж ойлгож байгаа. За нарийн асуудлаар манай мөнх хөрөглөх гүшүүнээс тав хүн нарийн мэдээлэл авах хүн зөв баха гэж бодож байна. За баярлалаа тав хүнд.